Мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн хамт олон бид 2012 оноос эхлэн Бүгдээрэмдэх Солонгос улсын Вонгоны их сургуулийн Монгол дахь албан ёсны салбар төлөөлөгчийн газартай хамтран ажиллаж эхэлсэн байдаг. Өнгөрсөн хугацаанд бид жил бүр өвчин зовлондоо шаналж байгаа монгол хүмүүсээ тухайн гинлэгт хамтран ажиллах хүрээнд эмчилгээ онцлогоонд хамруулж олон сайхан гэр бүлүүдэд эрүүл мэндийг бэлэглэж байсан. Харин Бүгдээрэмдэх Солонгос улсын Вонгоны их сургуулийн Монгол дахь албан ёсны төлөөлөгчийн газар нь Монгол улсынхаа эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудыг Солонгос дахь эмнэлэг дээрээ сургалтанд хамруулж хамтран ажилладаг боломжлалтай. Харин 2019 онд 2-р төрөх буюу хүрээ амарчих газрын эмчтэйчүүдийн эмчийг энэхүү ажлынхаа хүрээнд сургалтанд хамруулсан байгааг тоолох таатай байна. Сайн байна уу? За ингээд Солонгос анх удаа ирж байгаа гэсэн сэтгэл ямар хөө байна? Эмнэлэг дээр өнөөдөр танилцж нилээн явах шиг боллоо. Халуун дотнор хүлээж авч байгаа Вонго эмнэлгийн бас хамт олонд туйлаас баярлж байна. За эрүүлэндийн газар болон Вонго эмнэлгийн хамтарсан энэ эмчтрийг сургалжуулах, дадлагжуулах, мэдлэг мэрэгжлийг дэвшлүүлэх юм үйл ажиллагаанд одоо нэг сарын явах хугацаатай ирсэн. За сургалтын дээрээ анхны өдрөө эмнэлэгтэйгээ танилцлаа. Маш гоё, бас олон гоё гоё юм үзэж харж байна. Тэгээ Марашнаас яг дадлагтаа орохоор бас өшөө илүү гоё юм үзэж харах баха. Тэгээ баяртай байна. Миний саяны сонссноор болохоор Вонгоны их сургуулийн эмнэлэг дээр Монгол улс ас нийтдээ хөдөө орон нутаг одоо улсын эмнэлгүүд нийслэлийн эмнэлгүүдээс нийлээд нэг бараг 150 гар 160-аад эмчтнэр өнөөдрийн хүртэл 11 оноос ахвалаад ирсэн юм байна гэсэн мэдээлгээ сая авсан. За тэгээ мэдээж ангаах ухааны их сургуулийн эмнэлэг болохоор бүх тасаг байгаа байх гэж бодож байна. Яг эмнэлэгтэй нь бол нөгөөт нэг бид нар чи өвчтөн авчраад яг тасаг дээр нь очиод үйлчлэлгээг авчаад буцдаг болохоор мэдхгүй өөрөө бол сайн танилцах бах те. Нодлон одоо манай хүрээ амарч газрын Цэвэлмаа гэдэг эмч маань сургалтанд хамрагдсан. Энэ жил одоо би бас ирээд нэг сарын сургалтанд хамрагдж байна. Өнөөдөр ингээд танилцсан явж байгаад бол дотроо бүх тасаг нэгжүүд ингээд тус тусдаа бүх юм цогцоороо шийдэгдсэн эхнээсээ харагдж байна. Тэгээ оюутнууд одоо сургуультайгаа хамт болохоор нэлээд том цогц бааз болсон байна. Тэгээд их Марашнаас дотн танилцаад ингээд дотор нь ороо ажиллахаар бас их өшөө илүү ихийг мэд сурах аа. Хүрээ амарч газарт хэдэн жил ажиллаж байна? 2011 онд анагаах ухааны сургуулаа төгсөөд 13 онд нарийн мэрэгжлээ төгссөн. За хүрээ амарч газартаа 6 дахь жилдээ ажиллаж байна. За мөн эмэгтэйчүүдийн дурангийн мессалаар 3 сарын сургалтанд хамрагдсан. Цаашдаа би одоо энэ Солонгост хамгийн гол зорилго нь эмэгтэйчүүдийн дурангийн мессалаараас өшөө илүү суралцах, мэдлэг мэрэгжлээ дэвшлүүлэх хандлагатай зорилготой ирсэн байна. А мэдээж олон ихийг ихэрж авсан алдартай ихэрхч байлгүй. А тиймээд. Манай мэрэгжил маш гоё мэрэгжил. Дан одоо айл герт аз жаргал бэлгэлжээдэг юм ажил болохоор бидний ажил ч гэсэн маш сайн бүтэж байдаг юм а. За тэгвэл ямар ч байсан мдээгүүгээ мдээ сураад чадаагүйгээ сураад илүү ихийг харж нүдээ маш том нээгээд илүү ихийг сонсож сураад очиод арт түмэндээ тэр үйлчлэгээрээ тэр сайхан мэдсэн сурсан юм аа бас өгүүлж өгнө хаа гэдэгт би бас өөрт чи итгэж байна ажилт чи амжилт хүсье. За баярлаа. За ингээд манай багийнхан Вонгоны ангаах ухааны их сургуулийн эмнэлэг дээр ирээд өнөөдөр 3 дахь онд байна. За тэгээд өнөөдөр эмнэлгээс манай баг бүрэлдэхүүнийг бүх бүтэн биений онцлогоо шинжилгээнийхээ тасаг дээр дагуулж ирсэн. За ингээд энэ тасаг дээр дагуулж ирсний гол утга учир нь юу вэ гэх юм бол одоо бид бүхэнд эмнэлгээс одоо энэ шинжилгээнд нэг хүн орох эрхийг өгсөн тэр хүн нь би болсон нь ингээд та бүхэнтэй хамт шинжилгээ өгөх болсондоо маш их баяртай байна. Ингээд номер аваад одоо тэрэн дээр гэрэл гаргахлаар нь би одоо намайг дуудахаар нь очих юм бэ. Цага пёни эхэл жанад анхаамаасо. За ингээд би ямар ч хэсэн та бүхнийг ингээд өөрийнхөө энэ шинжилгээний тасаг тавтай тухтай байж байгаа шинжилгээг өгөх дээр чинь бас туслая. Тэгээд ямар ч хэсэн шинжилгээний хариу сайхан гарна, сайхан гарахад ч гэсэндээ тусд юм болно гэв. Ингээд шинжилгээ өөхийн тулд хувцас сольж өмсдөг юм. Би хувцас сольж гараад ирье. Хамбуг있어요. 그리고 여기 보여드려야 돼요. 인게 비 хувцас сольоод гараад ирсэн.
амар хөөх хувц өмсө гараад ирлээ. За тэгээд ингээд гараад ирсэн чи надад ингээд ийм шинжилгээ хийнгээд 15 ширхэг шинжилгээний нэр заагаад ингээд бичсэн байна. Тэгээ одоо ингээд эхнээс нь эхлэх юм байна. Одоо энэ хүнийг дагаа явна да. За. За тэгээд энэ шинжилгээнд байна. Одоо манайхаар хэлэх юм бол нөгөө томограф. Тэгээ сити орж байгаа юм байна л да. Ингээд сити болохоор эндээс хавтлаад энэ өртөр үзнэ гинэ. Тэгвэл шээс одоо бөөрний шээс ялгаруулах одоо хим химжээ маш сайн байх хэрэгтэй болохоор эхлээд намайг жингийн нь үзээд өндрийн нь химжиж үзнэ гинэ. За, явах уу? Сайн намайг гарч ирсэн чи ийм нэг зүйл төгсөн баггүй юу? Энэ зүйлтэй би энэ дээр ингээд дарах юм бэ. Тэгэнгүүт нь одоо алтан зүйл гээд миний нэр гарч ирж байна. Тэгээд чиний өмнө нэг хүн байна гэж байгаа юм байна. Би тэгээд энэ хүнийг болчоор нь цусныхаа шинжилгээг өгөх юм байна. Чи бонч кино алергикдэйо. Яагаад алтан чинимирагу검사 전에 본인 확인 거예요. 자, 그리고 одоо нөгөө энэ шинжилгээ авах чагаа хүмүүс хүний нэрийг хоёр удаа дуудах хэрэгтэй гэдэг гинэ. А нөгөө андуурч болохгүй учраас энэ цусны шинжилгээ маш нарийн байх хэрэгтэй гэж байна. 투변으로 받으시고 통에 가득 딴 다음에 컵은 버리고 통만 여기 은색만 비 0 орох юм байна ихлээд энэ дотор 0 дараад шээчээ талаар нь шээчээд энд хийчээд иргэнэ. Үлгийнхаа шинжилгээ энд хийнэ гинэ. За. Энд одоо цэжний зураг авна гинэ. Ерөнхийдөө бол эдний энэ бүтэн биений шинжилгээ нь болохоор манай Солонгос мөнгөөр болохоор одоо наснаасаа шалтгаалаад 35-аас 40 насныхан гэхдээ 580 мянган вон байдаг юм байна. 580 мянган вонд одоо минийхлэгт чи 15 ширхэг шинжилгээ орж байна. Тэгэхээр одоо өөр бусад энгийн үн ирэх юм бол энээс илүү орно. Одоо жишээлбэл сая миний өлөнгөөр болохоор одоо бөөрийн үйл ажиллагаа юу байдгийг бүх шинжилгээ гарна гэсэн үг шүү. Тийм үзэгчдүүл аягуулсан мэдчихэж байгаа бох. Одоо цусаар бол ингээд гар чинь тэгээд ингээд давхар одоо экстрей үзсэн сая биш э чэйшний зураг авсан одоо энэ маань болохоор уушгины үйл ажиллагаа үүсгэн байна. Ерөнхийдөө солонгосчууд айгүй одоо манай сүүлийн үед оюутнууд ч юм уу одоо солонгос жоохон удаан хугацаагаар сууршихаар орж ирж байгаа хүмүүсээс сүрэгийн шинжилгээ айгүй их авдаг болсон байгаа. Сүүлийн үед манай өвчтөнгүүд ирж байгаа өвчтөнгүүд болон одоо оюутнууд бусад хүмүүсэл одоо сүрэгээр өвдөх одоо магадлал юм уу одоо сүрэгээр өвдснөө мэдхгүй одоо солонгос ирэх тохиолдол маш их болсон байгаа юм байлээ. Тийм учраас бас юм яаж мэдхгүй үзүүлчихэ да. Зол. За. Шинэ가자.
Тэ намаг орж ирэхэд нөгөө энэ дээр хөлийн минь үзэтсэн шүү дээ. Тэгэхээр ингэдэг юм л да. Одоо уушигч нь аль хэр хэмжээнд амьсгал одоо ингэж хадгалж чадах юм бэ нөө? Аль хэмжээнд амьсгалаа хурааж чадах нь үү гэдгийг гаргаж үздэг гинэ. Тэгээ уушигны ерөнхий одоо амьсгалыг одоо хадгалж чадах тэрийг маш хурдан хугацаанд гаргаж амьсгалаа цогцолж чадах үгүйг л шалгадаг шинжилгээ юм бэ. Бурхан минь. За. Энд отхлоор зүрхний шинжилгээ авах юм, зүрхний бичлэг. Хар өдрөгөөс. Чимжанда. Зүүнсүлийн үед зүрх мудаад байгаа юм би үзүүлчихэд гараад ирээ. За орж зураг авч чадахгүй гэнэ очлаарэ. Хөхний зураг ахуулаад эмгэгтэйчдийн шинжилгээ өгчэд гарч ирсэн. Тэгээд одоо болохоор нийт 15 шинжилгээ өгөхөс одоо 3 үлдсэн. Одоо энэ 3 маань юу их лээ? Нэг нь болохоор CT, нөгөөх нь ходоодны дуран 2, хамгийн хүнд 2 нь үлдсэн. Нэг бас нэг нь болохоор нүдний хараа, өндөр, жин тэрийг үлдсэн юм байна. Сонсож байна өөр хүмүүсээ сайн байна. Баярлалаа. Масинита. Юнгжига сүбэнро токсаги бажаа деника хамсагшигуда хан 2배 정도 불 많이 드셔라. 독성이 빠져요. 야들 хамгийн эхлээд өлөнгийн шинжилгээ авсан маань ийм учиртай байна л да. Одоо CT маань нөгөө тодруулагч бодистой CT ингэ нэг тэгээ тодруулагч бодистой CT хийхэд бол миний бүрний үйл ажиллагаа сайн байх ёстой. Бүрний үйл ажиллагаа муу гарах юм бол CT-ний зураг ахуулж болохгүй гинэ. Тэгээд би CT бүрний бишээ өлөнгийн чинь одоо бүрний чинь ерөнхий шинжилгээ гарцсан байгаа би очиад аваад ирье. Тэгээд CT зураг ахуулж болох эсгийг үзье гэж байна. Тэгээд CT-ний зураг ахуулахад нөгөө тодруулагч бодис орох болохоор CT-ний зураг ахуулж гарч ирээд ус маш их хэмжээгээр уугаад одоо нөгөө тодруулагч бодисны хорыг маш хурдан хугацаанд биенээсээ гаргаарай гинэ. Шинжилгээ авахд ингэж хүндрэл гарч магадгүй гэсний өмнөөс нөгөө нь тодруулагч байдсан маань хүний биед хортой олох гэдэг юм юу авах юм зөвшөөрлийн бичиг авдаг юм байна. Тэгээд энэ дээрээ нөгөө хэрэгэлдэг ямарваа нэгэн сахарын өвчтөө ч юм уу эсвэл одоо сприн хэрэгэлдэг даралт маргалттай бол бас тийм юм байгаа юу үгүй юу эсгийг шалгадаг гинэ. За ингээд энэ бүхний хүлэн зөвшөөрч яанаг гараас зурчлаа. Баярлаа.
자. бүгдээрээ унтуулгатаа ордог болохоор намайг унтуулгахгүй орно гэхлээр эднэр инээд нь хүрээж яваад байна. Чадах юм уу? Энэ монгол хүүхэн одоо юу амир зоригтой арслан шиг юм бэ? Ууланд амьдрдэг юм шиг байна. Оо одоо мэдээ алдчихлаа. Хэл мэл маань одоо юм ярьч болохоо болох нэ. Окей аа. Аа. Цэрүү ан хамруу. Оо. Сая ходоодоо дурандуулад гарч ирсэн. Тэгээд нөгөө зургаар юм болохоор сая нөгөө дурандаж ах явцдаа дурангийнхан манд профессор болохоор миний ходоодыг одоо ямар байдалтай байгааг ингэж тайлбарлаж өгсөн байна л да. Тэгээд юу вэ гэхээр яг жоохон улаалттай байна. Өөр бол нэг хонц юм алгаа. Яг нарийн шинжилгээ нэгээд дууссны дараа хэрвээ им ухаар юм уу эсвэл тэхэргүй бол 2 жил нэг удаа дурандуулахад асуудалгүй байна гэсэн мэн. Тэгэхээр би явахаас өмнө сайн мах идэж аваад явах нэ. Баярлаа. За ингээд өнөөдөр би Вонгоны ангаах ухааны их сургуулийн эмнэлэг дээрх одоо бүтэн биеийн шинжилгээнд ингээд орлоо. Одоо яг ингээд орсон хаалгаараа ингээд бүтэн тойроод ингээд гарахад энэ шинжилгээ манд бүтнээр ингээд багтдгийм байна. Ингээд нийтдээ бол өнөөдөр надаас 15 төрлийн шинжилгээ авсан. За 15 төрлийн маань шинжилгээ маань нийтдээ бол 580 мянган вон-ы үнэтэй шинжилгээг ингэж хийлгэлээ. Тэгээд одоо Монголынхан маань сая хэлж яана л да. Хэрвээ монголчууд манай одоо эмнэлэг дээр ир шинжилгээ өгөх юм бол бид нар монголчуудтай тусгай зориулаад 10% хямдар одоо хөнгөлөлтөө үзүүлж өгч олно шүү гэж. За тэгээд сая би та бүхэнд шинжилгээ өгөхдөө тус бүрт нь тайлбарлаад явсан байгаа. Энэ дотроос надад одоо хамгийн хэцүү мэдээж энэ нөгөө ходоодны дуран байсан. Ходоодны дурангийн хариу бол дүнгийн сая бас гарчихсан байгаа. Ямар ч байсан сая итгээд асуудалгүй байна гэж хэлсэн. За сайн байна уу та? Сайн байна уу? Тал бодё. Сайн байна уу? Би сайн байна уу? Бас өөр үг мэдэхгүй гинэ. Бунгураго өрөдтөн инэл бэдэмэнсо хангасан одоо маш урт хугацаанд одоо Монголынхаа олон эмнэлгийн эмч нартай маш нөхөрсөг харилцаатай байгаад ирсэн болохоор одоо Монгол эмчлэрэг ч юм уу Монголд очихор ч юм ингээд харахлаа миний дүү юм шиг миний ах дүү нар юм шиг санагддаг. Тэгээд бүгдээр тэр хүмүүс одоо дахиж манай эмнэлэг дээр ирсэн ч байсан би Монголд очиод уулзсан ч гэсэндэ ахин дахин ер нь монголчуудыг харахад ахин дахин харахад яг миний нэг төрөл сатаа юм шиг санагддаг болтлоо би ингээд дасчихсан байгаа. Одоо манай эмнэлгийн монголчуудтай холбогдсон хугацаа маш урт хугацаа байгаа болохоор одоо хэдий болиоч гэсэн болж болохгүй таслиоч гэсэн тасалж болохгүй ийм бүх бат холбоогоор холбогдсон байна гэж байна. Амтэн чоёга өрөд тунгаан иргэжилтэй болон одоо ахиад цаас цаастайгаа Монголын эрүүл мэндийн хөгжил солонгосын эрүүл мэндийн хөгжил дээр тий одоо эмч солилцоо өөр тоног төхөөрөмжний одоо мэдлэг туршлах судлах тал дээр ч юм уу олон төрөл дээр ингэж хамтарч ажиллах юм бол ард түмнийхээ өмнө хүлээсэн үүргээ бид бүхэн бас адилхан биелүүлэх үүрэгтэй хүмүүс болохлээр ингээд хин эндээ тусдаа димтэй хамтарч удаан хугацаагаар ажиллая гэж би боддгоо гинэ. Миний шинжилгээний хариу уншиж өгнө гэсэн тийм учраас одоо шинжилгээний хариуг сонсъё. Нэгэ комса колгага отке наваска ё дин дин дин. А хэрэг комсаар хийхэд
За одоо ингээд хамгийн ихний ялж цусны шинжилгээний хариу гарсан байна гинэ. Цусны шинжилгээний хариу бол маш сайн гарсан байна. Тэгээд энэ дээр энэ HDL одоо холестерин энэ маш жоохон байх хэвээрээс өндөр гарсан байна. Энэ нь бол маш сайн гинэ. Одоо энэ цусны доторх одоо цэвэрлэгийг маш сайн хийсэн байна. Маш сайн гинэ. Сав өндөгөвчний шинжилгээний хариу энэ дээр ямар ч асуудалгүй гарсан байна гинэ. Бансон юмэн хадаатанд энэ байгаа энэ өрөвсөл бол ерөнхийдөө одоо үеийн нийтэд нь гэж гараад байгаа. Ямар нэгэн одоо өвчтөнд үзүүлсэн хүндээ зовиртой байна уу зовиргүй байна уу гэдгээсээ шалтгаалдаг гэв. Нэгдүгээр стрессгүй байх хэрэгтэй. Хоёрдугаар арх ууж болохгүй. Гуравдугаар копи. Дөрөвдүгээр одоо нэг шарсан хуурсан тийм хоолыг идэхгүй байх юм бол маш сайн болно гэж байна. Бансон юм ямар ч асуудал одоо ингэ чиний шинжилгээний хариу ердөөсөө ямар ч асуудалгүй гарсан байна. Хамгийн эрүүлээ байна. Ганцхан ходоодн дээр л нэг тийм асуудалтай гарсан байна гэж байна. Манай эмч бол өнөөдрийг хүртэл 5 дахь өдрөө одоо эмчлэгтэйгээ танилцаад ажилдаа нийлэн дассан байгаа. Тэгээ сэтгэлийн нас та бүхэнд хүргэх гэсэн. Ирснийг бол 5 оноод за доторхтойгоо танилцаад дотор нь орж ажиллаад ерөөхдөө хаалганууд бүгдийг нь харж байна. Тэгээ энд бол ерөөхдөө маш олон гой гой шин тоног төхөөрөмжүүд байна. Эмчрийн ур чадвар сайн юм байна. Хүмүүс нь их сайхан харьцаатай. За дээр нь халуунаар хүлээж авч जैन. За хоол унд нь маш таалагдж जैन. Ер нь гой гой маш их байна. Олон гой одоо шинэлэг санаануудыг бас бичиж тэмдэглэж авч जैन. Цаашдаа Монголд очиод хэрэгжүүлэх талаар бас бодож байна. Гой байна. Тэгэхээр манай мөрөөдөл биелдэг нэвтрүүлгийн энд ирсэн зорилго маань болохоор одоо өвчтөн маань өчгдөр юунда нэг мис ажилбартаа орсон. За тэгээд бас нэг би өөрөө юу өгсөн байгаа шинжилгээ өгсөн бүтэн биений шинжилгээ одоо тэгээд эмч маань ямар ч хэлсэн эмлэгтэй басаад юмтайгаа танилцаад одоо ингээд гэрээ олдог болоод эмлэгээ олдог болоод тий энэ олон давхрыг одоо маш сайн сүлжиж чаддаг болсон баг. Аа болсон. Эхлээд бол ерөөхдөө төрчих гээдсэн. Одоо бол нүкс болгоны бараг л мэдчихээн да. Тэгээд ерөөхдөө гоё байна оо гоё. Олон маш олон гоё гоё юмнууд харж үзэж байна. Тэгээд ерөөхдөө эрүүл мэндийн салбар бол маш их хөгжсөн. Маш том эмнэлэг байна. Тэгээд хамгийн гол гоё таалагдсан юмнууд нь бүх юм зөвхөн шийдэж өгсөн. За хагалгаа гэхэд бараг 16-7 хагалгааны өрөө. Тэгээд бүгд ингээд чиглэл чиглэлээрээ зэрэг ингээд хагалгаанууд бүгд ороод бүгдийн одоо хагалгаа дууссач гэсэн өөр төрлийн хагалгаанууд харах боломжтой байна. Тэр нь бас их сайхан санагдчихээн. Тэгээд харандаа. За тэгвэл ихийг сураад очиороо удахгүй Монголд олзъе. 22 тангийн дараа очих юм штэ тий. Тэг ин. За тэгээд танаа нэвтрүүлгийн хамт олонд амжилт хүсье. Тэгээд цаашдаа олон монгол хүмүүсийг бас холбож эмчилж зөвлүүлээд энэ буянтай ус чинь өндрөөс өндрөө амжилт хүсье. Баяр. За. За баярлалаа. Манай Монголоос ирсэн өвчтөнгүүдэд болон манай бас одоо Монголоос ирж байгаа эмч нарт маш их тусалцаа үзүүлж тус одоо салбарууд дээрээ найрсгаар хүлээж авч одоо дэвшилттэй технологи өөр орчин үед гарч байгаа тоног төхөөрөмжн дээрээ маш сайн сургаж манай Монголын эрүүл мэнд манай Монголын одоо эмч эмнэлгийн салбаруудад бас тус тем үзүүлж байгаад бол бид бүхэн маш их талархаж байдаг. Тэгээд бид Монголын их сургуулийн эмнэлгийн дарга Юн Гуан Хуатай гэж уулзахаар ирсэн байна. Аньяасаё. Аньяасаё. Е. Бангаасмнида ингээд бид бүхнийг олон манай улсаас ирж байгаа өвчтөн эмч эмнэлгийн ажилтнуудыг Монголын их сургуулийн эмнэлэгтэр өрсөн явдалд маш их баярлаа. Э ури онгонгдаг병원에 манай онгоны их сургууль дээр олон жилийн турш одоо Монголоос ирсэн эмчнэрийн сургалт болон одоо өвчтнүүд эмчилгээнд хамрагдаж ирсэн байдагт бол би маш их сэтгэл хангалуун байгаа. Онгоны их сургуулийн эмнэлэг нь бол Солонгос улстай 3 дугаар зэрэглэлийн эмнэлгийн статустай үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. Манай эмнэлгийн өөрийн онцлог чадамж гэж байдаг. Ялангуяа яралтай өвчтнийг одоо маш
хурдан хугацаанд тусламж үзүүлэх дээр их анхаардаг. Тэвэндээ тохируулаад доктор нэстэг төр гэдэг үйлчлэгийг бол идэвхтэй ажилуулж байгаа. Мөн хавдрын эмчилгээнд бол маш их анхаарал тавьж өндөр түвшинд бол үйлчлэгээ явуулж байгаа. Би өөрө дүр зэмчилгээний доктор байгаа. Үүнийхээ хувьд бол Монгол улсаас манай эмнэлэгдэр ирж одоо суралцж байсан нэг эмчийг бол сургасан байдгийм аа. Тэр эмч маань Монгол улстай очиод одоо Монголынхаа эмнэлгийн салбарт маш нэр хүндтэй сайн ажиллаж байгааг сонсоод би хувьдаа маш их баяртай байгаа. Нэг өвчтнийг төгс эмчилнэ гэдэг бол айл гэрт одоо төгөөрэ дамжуулаад улс оронд оруулж байгаа маш том нэмрээ гэж би хувьдаа боддгоо. Монголоос ирсэн одоо эмч эмнэлгийн ажилчтай хамтран ажиллахад би бол маш бэлэн байгаа. Ямар ч хэсэн бид бүхнээс суралцах зүйл байгаа болов гэж би боддог. Тийм учраас тэр хүмүүсийг манай эмнэлэг дээр ирж сургалтанд хамрагдахад бол хамрагдахыг би бол хүсэж байна, урьж байна, туслахтаа маш их таатай байна. Ингээд өөртөө хайртай байж өөрөө өөрийнхөө төлөө шинжилгээ өгч шинжилгээнийхээ ариун дээр түшиглээд ямарваа нэгэн жоохон өвчнэг жоохон гэхгүйгээр за яг хуу толгой өвдөд байгаа юм чи дараа болъё гэж хойш нь тавилгүйгээр хамгийн ойр байгаа эмчлэгтэй очиж шинжилгээ өгч ирүүл байж өөрийнхөө гэр бүлийг одоо том эрсдлээс хамгаалж аз жаргалтай сайн сайхан амьдралын хамгийн гол үндэс бол оншилгоо шинжилгээ байгаа. Тийм учраас би та бүхэндээ хандаж өөрийнхөө зүгээс хэлгээд шинжилгээ гэдэг бол өвчнөө хамгийн бага дээр нь олох юм бол хамгийн бага зардлаар эмчилж болох хамгийн боломжтой арга шүү. Тийм учраас та бүхэн хизээч битгий шинжилгээнээс ухраараа, хизээч битгий залхуураараа. Та бүхэндээ хайртай шүү. Энэ удаагийнхаа дугаарыг яг эндээс өндөрлөе. Сарамнида. Үзэгчдийн мөрөөдлийн нэвтрүүлэгт хаяглан олон арга зүй төсөлтүүд ирдэг. Тэгэхээр мөрөөдлийн нэвтрүүлэгт хаяглан ирсэн шинэ хоёр ихчийн зөвлөгөөг өгөөд зүрхээ итгэлээр дүүрэг зүгэр суулгүй ургаш алхаа алтан нар бүгдийг эдэг сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөөдлөөр дүүргээд хамта бүхнийг бүтээн гэж итгээрэй хүний хорвоо дэндүүж юм дэлгээр харгүй замаар ургаш алхаад хүсэл мөрөөдөл бидэх юролтэй хүний хорвоо мөрөөдөл бийлэх юролтэй сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөөдлөөр дүүргээд хамтаа бүхнийг бүтээн гэж итгээрэй хүмүүс минь мөрөөд хүслийг гэнэх төсөөл хүрэх алсын харгуй мөрөөдөл бүхэн бэлдээ хүний хорвоо дэндүүж юм дэлгээр харгүй замаар ургаш алхаад хүсэл мөрөөдөл бийлэх юролтэй